За сайн байцгаана бүгдээрээ. Хэдүүлээ өнөөдөр хамтдаа Sherlock Holmes номыг үргэлжлээд унших болно. Бид нэр Mystery of Boscombe Valley Boscombe хөндийн учир битүүлэг явдал гэсэн номыг бол хэсгийг нь уншиж байгаа билээ. Тэгээд та бүхэн хамтдаа дагаад уншаарай. Эхлээд хэдүүлээ шинэ үгүүдэд мэдээд дараа нь уншиж эхлэе. Хамгийн ихнийх нь deceased. За энэ бол нас бараад удаагүй байгаа хүнийг deceased гэдэг. Жишээ авах юм бол the deceased appeared to have been injured on the head. Гэвэл за энэ талигаач маань болохоор толгоон дээр шарах авсан харагдаж байна гэж хэлж болно. За эхнийх нь болохоор the groom. Groom бол анхны утга нь бол bridegroom. Буюу сүйд залуу гэсэн үг. Хормой хийгээд залуу хосын эсвэл одоо хосын эрэгтэйг нь groom эсвэл bridegroom. Харин энэ дээр болохоор ерөнхийдөө морь асарч хамгаалж өсгдөг одоо тийм эрэгтэй зарц адуучныг энэ дээр groom гэж хэлж байгаа шүү. За yard нь болохоор байшингийн гаднах талбай. Rabbit warren. За rabbit бол туулаа тий. Харин энэ warren гэж байгаа хэсэг нь болохоор ер нь англид ан агнуур хийдэг тийм талбай газрыг ойны хэсгийг ч юм уу warren гэдэг. Тэгэхээр rabbit warren гэхээр туулаа агнуурын газрыг хэлж байна. Ensue бол ер нь ямар нэг зүйлийн үр дүнд гарч ирж үргэлжилдэг зүйл. Үргэлжлэх гэсэн утгатай үг. За тэгвэл жишээ авах юм бол за ингэж хэлээд үзье л та. Чи амжилттай байхыг битгий бодоо. Аз жаргалтай бай. Тэгвэл амжилт дагнаа гэд хэлэх гээд үзье. За ингэ хэлээд үзье. Don't look for success. Be happy. Then success will ensue. За тэгвэл энэ ungovernable ер нь төвчхийн аргагүй. Зохицуулахын аргагүй гэх зүйлийг ungovernable гэдэг. За жишээ авах юм бол to a new teacher, elementary students seem ungovernable. За шинэхэн багшд бол бага сургуулийн хүүхдүүд бол ер нь дэвсвэрлэхийн аргагүй санагддаг. Hideous outcry. За энэ дээр нь болохоор hideous гэвэл чих үтсэм, outcry гэдэг нь болохоор орилон гэсэн үг. Уйлан орлох гэсэн үг. Hideous дээр нь жишээ авъя л да. За энэ даашин тэр түүнд үнэхээр муухай харагдаж байна гэвэл the dress looked hideous on her. За энэ дээр нь expire хугацаа дуусах. Гэхдээ энэ дээр бол нас барах гэсэн үг. Нас барах. Instantly гэвэл тэр даруй гэсэн үг. Энд дээр төсөө бас нэг үг бол immediately гэсэн үг л дээ. За тэр хоёр бие биенийг хараад л дурлав гэж хэлэх үү. They instantly fell in love with each other. За дараах нь forbidding. Forbidding буюу бол ер нь найрсаг бус. Харилцахад эсвэл шийдвэрлэхэд төвөгтэй зүйлийг forbidding гэдэг. За энэ дээр жишээ авъя л да. Forbidding. The mountain looked cold and forbidding гэвэл шинэ үг байна. Энэ уул бол үнэхээр хүйтэн тэгээд маш хэцүү харагдаж байв. Allusion бол даалд битүү тийм ёгтлол үгийг allusion гэдэг. За ингэж хэлж болно л доо. Her smile is like a kryptonite to me. За та бүхэн Супермен гэдэг кино үзэж байсан бол Суперманд бол ганцхан дутагдал байдаг. Тэр нь бол юу вэ гэхээр kryptonite гэдэг тийм ногоон өнгийн чулуу байдаг. Гэхдээ Супермен тэр чулуунд ойртгол юм бол Супермен хүчээ алдаад энэ хүчгүй болчихдог. Тэгвэл энэ өгүүлбэр дээр her smile is like a kryptonite to me гэсэн хэсэг дээр нь болохоор тэр энэ дээр Супермений тэр одоо кино руу нь болохоор одоо ингээд бид нар битүү утгаар ингээд холбож хэлж ийн л та. Тэр эмэгтэй над руу ингээд
үнэмсэглэхээр би бүр ямар ч одоо нөгөө түүний иргэшээлд орчдөг ч. Delirious гэвэл ухаан санаа самуурсан зүйлийг бол delirious гэдэг. За хүмүүс бол ялангуяа халуурахаар бол тэгэл ухаан санаа самаараа дэмэрдэг. Тэрийг бол delirious with fever гэдэг шүү. Тэгэхээр халуураад дэмэрж байна. За одоо тэгвэл хэдүүлээ. Уншиж эхэлье. За тэгвэл эхний үгэлд нарыг. Mr. James McCarthy, the only son of the deceased, was then called and gave evidence as follows. За тэгээ ноён James McCarthy-гийн талаар ярьж байна. За тэгэхээр энэ таслын ард ингээд тасалсан байна. Энэ болохоор ер нь бол хураангуусан adjective clause гэсэн дүрм явж байна л та. Тэгэхээр талигачийн цорын ганц хүү болох ноён James McCarthy-н дуудагдаад дараах мэдүүлгийг дараах одоо баримтыг өгвөө. Энэ дээр бол баримт гэж орохоос илүү дараах мэдүүлгийг өгвөө гэж байгаа. За хуучсан үг байна л да evidence гэдэг. За цаашаа гавъя. I had been away from home for 3 days at Bristol and had only just returned upon the morning of last Monday the 3rd. За та бүхэн энэ дээр нэг зүйлийг хараарай. За энэ дээр нь болохоор had тэгээд энэ had гэд past perfect-ээр биччихсэн байгаа. Тэгэхээр энэ яагаад энийг ашиглаж яах вэ гэхээр энэ аавыгаа одоо тэр нөгөө аавыг нь үгсэн тэр байдлын өмнөх зүйлийг нь ярьж байгаа болохоор би айл хэдийн тэгчихсэн байсан гэсэн санаа гаргахын тулд had-аар ярьж байгаа шүү. За тэгэхээр I had been away from home for 3 days at Bristol гэхээр би Bristol гэдэг хотод 3 хоног байсан юм аа. Тэгээд had only just returned upon the morning of last Monday the 3rd. Тэгээд энэ 3 дугаар хэдэн сарын ч юм те ямар ч гэсэн тэр сарын 3 дахь өдөр болох энэ өнгөрсөн 7 хоногийн даваа гарагт дөнгөж даваа гарагийн өглөө дөнгөж ирчгээд байлаа. За тэгээд my father. За my father was гэж байсан те. My father was absent from home at the time of my arrival. And I was informed by the maid that he had driven over to Ross with John Cobb the groom. За. Тэгэхээр my father was absent from home at the time of my arrival. Миний аав намайг яг ирэх тэр үеэр гэртээ байхгүй байсан. And I was informed by the maid he had driven over to Ross with John Cobb the groom. Тэгээд надад болохоор үйлчлэгч эмэгтэй аав маань Росс хот руу адуучин залуу болох John Cobb-тай хамт явсан гэж хэлсэн. Shortly after my return, I heard the wheels of his trap in the yard and looking out of my window. I saw him get out and walk rapidly out of the yard, though I wasn't aware in which direction he was going. За тэгээ and хүртэл харъя. So shortly after my return, тэгээ намайг ирээд удаагүй байтал I heard the wheels of his trap in the yard. Тэгээ түүний тэрэгний дугуйг нь би байшин гадаа ирэхийг сонссон. За looking out of the window, би цонхоор гадагшаа хараад I saw him get out and walk rapidly out of the yard. Though I was aware in which direction he was going. And though гэдэг нь ич мэдэхгүй гэсэн үг. Тэрийг мэдэхгүй жоохон эсрэг санаа гарна гэсэн үг. Тэгээд би аль зүг рүү тэр явж байгаа гэдгийг мэдээгүй ч түүнийг энэ одоо байшин гаднаас нэг тишээгээ хурдтайгаар rapidly хурдтайгаар явахыг нь харлаа. I then took my gun and strolled out in the direction of the Boscombe pool with the intention of visiting Rabbit Warren, which is upon the other side. За тэгээд би өөрийнхөө буугаа аваад Boscombe цөөнмийн зүг болохоор алхаж явбаа. Стролыг алхаж явах гэсэн үг. Алхаж явахдаа надад байсан зорилго бол нөгөө талд байгаа. Одоо цөмийн нөгөө талд гэж яах шиг байна. Цөмийн нөгөө талд байгаа. Туулаа агнуурын газар руу
очих тэм зорилготойгоор алхсан. On my way, I saw William Crowder, the gamekeeper, as he had stated in his evidence. За. Тэгээ би замдаа болохоор ойн хамгаалагч William Crowder-тай түүний мэдүүлэгтэй хэлсний дагуу тааралцсан. But he is mistaken in thinking that I was following my father. Гэхдээ тэр амайг аавыгаа дагж байна гэж бодохдоо андуурсан байв. I had no idea that he was in front of me. Тэр гэдэг нь аав те. Тэгэхээр миний аав миний урд байна гэдэгт би юусоо мэдээгүй. When about 100 yards from the pool, I heard the cry of cooey, which was the usual signal between my father and myself. За тэгээд цөөрмөөс нэг 90 метрийн зайтай би Cooey гэсэн дууг сонссон. Cooey нь бол А бит хоёрын хоорондох тийм дохой байсан юм. I then hurried forward and found him standing by the pool. Би тэгээд яаравчилж яваад түүнийг цөөрмийн хажууд зогсож байхыг нь оллоо. За тэгээд цаашиг болсон байна харъя. He appeared to be much surprised at seeing me and asked me rather roughly what I was doing there. Тэр намайг харангуутаа нэг тийм гайхширсан, маш их гайхширсан харагдаж байсан. Тэгээд намайг тэнд юу хийж байсан талаар нэлээд ширүүн асуусан. A conversation ensued which led to high words and almost to blows. For my father was a man of very violent temper. За энэ for гэдгийг нь болохоор та бүхэн анзаараарай. For бол энэ дээр because буюу учраас гэсэн утгаар орж байгаа шүү энэ дээр. Тэгэхээр аав маань за эндээс нь эхлээд үзье. Ер нь бол орчуулахдаа туслахаас нь эхэлж энд орчуулах амар байдаг. Аав маань бол нилээн тийм ширүүн догшин ааштай хүн байсан тул нилээн ширүүн үгс тэгээ баг зоддох шахам тийм яриа өрнсөн юм аа. Seeing that his passion was becoming ungovernable, I left him and returned towards Heatherly Farm. За тэгээ түүний тэр уур хилэн нь бүр төвчхийн аргагүй болохыг нь би хараад түүнийг орхиод Heatherly-гийн ферм рүүгээ явсан юм. I had not gone more than 150 yards. However, when I heard the hideous outcry behind me, which caused me to run back again. За, тэгэхээр I had not gone more than 150 yards. Би нэг 130-40 метр яваад байтал би миний ард бүр маш их жихүүцсэн муухай орилооныг хашгирааныг сонссон. Тэр хашгираан нь энэ үуч нь бол хашгираан шүү. Тэр хашгираан нь намайг эргүүлж буцааж гүйлгсэн юм аа. I found my father expiring upon the ground with his head terribly injured. Би аавыгаа тэр газар дээр үхэж байхыг нь харсан юм. Түүний толгой нь маш хэцүүгээр гэмтсэн байв. I dropped my gun and held him in my arms, but he almost instantly expired. Би бууга газар тавиад түүний гартаа тэрсэн юм. Гэвч тэр даруй нас барлаа. I knelt beside him for some minutes, then made my way to Mr. Turner's lodge keeper, his house being the nearest, to ask for assistance. Тэгээд би түүний хажууд хэсэг минут өвдгөлж сууж байгаад ноён Turner-ийн эзэмшлийн дэм буудлын эзний рүү явсан юм. Учир нь түүний байшин хамгийн ойрхон байсан болохоор түүнээс тусламж гуйх гэж тийш очсон юм. I saw no one near my father when I returned. За би эргэж ирэхэд аавын маань хажууд хинч байхгүй харсан. And I have no idea how he came to his injuries. За тэгээд
Би үнэхээр яаж тэр одоо энэ гэмтлийг авсныг болохоор би хэлж үнэхээр мэдэхгүй байна. He was not popular man, being somewhat cold and forbidden in his manners. За тэр бол олонд бол нэг таашаагддаггүй хүн байсан. Тэр бол маш хүйтэн, тэгээд ер нь бол тийм харилцахад бэрх хүн байсан юм. Зан аашийн хувьд маш бэрх хүн байсан юм. But he had, as far as I know, no active enemies. За энэ дээр as far as I know гэл одоо as far as гэдэг нь болохоор миний мэдих хүрээнд гэсэн үг шүү. Миний мэдих хүрээнд тэр бол тийм одоо яг идэвхтэй тийм одоо дайсан бол хүнд байгаагүй юм. I know nothing further of the matter. За би үүнээс илүүг бол мэдэхгүй. The coroner. За энэ дээр болохоор шүүгч гэж орж байгаа. Шүүгч. Did your father make any statement to you before he died? Аавчин үхээс өмнө чамд ямар нэг юм хэлв үү? He mumbled few words, but I could only catch some allusion to a rat. Тэр хэдийн бутансан. Гэхдээ би нэг энэ харахруул нэг хэдэн юм одоо нэг битүү утгатай юм хэлхийг нь сонсож чадсан. What did you understand by that? Тэгээд тэрийг чи юу гэж ойлгов? It conveyed no meaning to me. Энэ надад ямар ч утгатай юм надад өгөөгүй. I thought he was delirious. Тэр бол жоохон дэмэрж байна гэж би бодсон. Тэр ухаан санаа самуурсан байна гэж бодсон. What was the point upon which you and your father had this final quarrel? За тэгээд аавд хоёрын чинь хооронд болсон энэ хэрүүлийн одоо шалтгаан юу байсан бэ? Хэрүүл болохоор ямар одоо зүйл дээр үүссэн юм? За тэгээд дараагийн утсаа үзье. За дүүлээ тэгээ одоо энэ үзсний шинэ үгүүдийг харъя. Эхнийх нь болохоор I must press it. Гэм бол ер нь бол хүчлэх шахамдуулах гэсэн утгатай бол тэ. За argul жишээ авах юм бол she's a bossy woman. She always presses her opinion on us. Тэр бол үнэхээр одоо босс эмэгтэй. Тэр дандаа өөрийнхөө бодлыг биднэрт тулгадаг гэж болох юм. За дараах нь бол prejudice. Prejudice гэвэл ер нь бол одоо хуулийн үг хэллэг л дээ. Үнэлгээ, шүүмжлэлт ер нь сөргөөр нөлөөлөх гэвэл prejudice гэж хэлнэ. За дараах нь болохоор proceeding. Proceeding бол ямар нэгэн хэрэг үед ажиллагааг proceeding. Utter гэвэл энэ дуу гарах гэсэн. Ер нь ойролцоолтойг нь англиар speak. Utter an opinion. Өөрийнхөө бодлоо хэлэх. Aroused your suspicion. За arouse suspicion гэх юм бол ер нь сэжиг төрүүлэх гэсэн утгатай. Ингэж хэлж болох юм. When I was talking to him, he kept touching his nose, which aroused my suspicion. Би түүнтэй ярьж байхад тэр хамартаа гараараа хүрээд байсан. Тэр нь надад сэжиг төрүүлсэн юм аа. Магадгүй худлаа яриад байна гэсэн сэжиг төрүүлсэн байж магадгүй. Fatally injured. Injured гэвэл бэртэх, гэмтэх гэсэн. Fatally гэвэл үхлийн шарх авсан гэсэн үг л дээ. За дараах нь болохоор played. За энэ болохоор played гэж уншмаар байгаа юм шиг мөртлөө дуудлага нь болохоор энэ юусгийн байхгүй гэж одоо уншаарай. Played гэвэл одоо та бүхэн бол одоо нөгөө Скот хүмүүсүүдийн өмсчээсэн нэг тийм дөрвөлжин хээтэй нэхмэл тийм өмөрөх шиг хувцсыг болохоор played гэдэг. За тиймэрхүү хээтэй бол played. За тэгээд одоо хамтдаа уншиж эхэлье. За эхнийхт нь болохоор witness. За witness бол нөгөө гисчмэн нөгөө хүү хэлж байгаа. За I should prefer not to answer. Өмнөх нь болохоор чи аавтайгаа юуны талаар маргалдаад байсан юм бэ гэж асуусан чинь I should prefer not to answer. Би хариулахаас татгалзаж байна. Coroner. За энэ дээр coroner гэхээр шүүхийн нөгөө шинжээч шүүгч байна. I'm afraid I must press it. Би үнийг чамаас шаардах хэрэгтэй юм байна. Тийм л та. Чамаас шаардах шаардлагатай.
It's really impossible for me to tell you. Үүнийг танд хэлнэ гэдэгт надад бол үнэхээр боломжгүй зүйл. I can assure you that it has nothing to do with this sad tragedy which followed. Би танд үнэхээр батлан хэлж байна. Энэ одоо үүний дараа болсон тэр гонигт одоо нөгөө эмгэнэлт хэрэгтэй бол ямар ч холбоо байхгүй гэж. Би энийг бодоход энэ залуутай юуг нуугаад байгаа юм болоо гэж би бас бодож байна л да. Өмнө нь бас та бүхэн бол санаж байгаа байх. Бристол хот руу 3 өдрийн турш явсан. Ямар хэрэгээр явсан бэ? Мөн тэгээд аавтайгаа юуны талаар ингэж их маргалдаад байсан юм бэ? Өөрөө болохоор хэрэгт хамаагүй гэж байгаа ч гэсэн тэгвэл юу байсан юм бол? Coroner. За шүүгчийн жаач байна. That's for the court to decide. Үүнийг бол шүүх шийднэ. I needn't point out to you that your refusal to answer will prejudice your case considerably in any future proceedings which may arise. За энэ сүүлээс хэлээрэй. Ирээдүйд болох одоо ирээдүйд болох үйл ажиллагаануудад чиний одоо энэ хариулахаас татгалзаж байгаа чинь өөрийн чинь эсрэг шүүлтэнд бол нэлээ их нөлөөлнө шүү гэдгийг би чамд тайлбарлах хэрэггүй байлгүй дээ. I must still refuse. Гэсэн ч би татгалзъя. За. Юунаас татгалзаж байгаа юм болоо. Цаашаа. I understand that the cry of cooey was a common signal between you and your father. За, миний ойлгосноор cooey гэж ойрлох нь бол аавт хоёрын чинь хоорондох нэг дохой байсан тийм үү? Тийм ээ. How was it then that he uttered it before he saw you and before he even knew that you had returned from Bristol? Тэгээд яаж? How was it? Яаж тэр чамайг харахаас өмнө cooey гэж хэлв? Бүр чамайг Bristol хотоос ирсэн гэдгийг ч мэдээгүй байж ийм одоо cooey гэж дуудсан юм бэ. Witness with some considerable confusion. Нилээн одоо гайхширсан байдалтайгаар I do not know. Би мэдэхгүй. Juryman. За энэ juryman гэдэг нь болохоор өөрөө ялгаж байгаа шүү. Энэ нь болохоор бас яг гол шүүгчийг хэлж магадгүй. За, did you see nothing which aroused your suspicions when you returned on hearing the cry and found your father fatally injured? Тэгээд чи cry гэдэг нь болохоор нөгөө нэг жихүүцмээр орилсныг нь хэлж байгаа юм байна. За тэгээд чи жихүүцмээр тэр орилсон дууг сонсоод эргэж ирээд аавыгаа одоо нэг өхлүүд хөвтөж байхыг хараад чамд ямар ч сэжиг төрсөн юм алгүй. Тэ? Чамд сэжиг төрүүлэх тийм ямар нэгэн зүйл хараагүй юу? Nothing definite. Тодорхой юм хараагүй. Тэ definite бол тодорхой. Тэгээд тодорхой зүйл хараагүй. What do you mean? Наа чи юу гэсэн үг юм? Тэгэхээр ямар нэг юм харсан гэхдээ тэр нь тодорхой биш гэсэн үг л дээ. За, witness гэрч. I was so disturbed and excited as I rushed out into the open that I could think nothing except of my father. За, тэгээд би энэ open гэдэг нь болохоор одоо нөгөө гарч гүйж яхахыг хэлж юм л та. Тэгээд би ингэж гарч гүйхдээ үнэхээр сэтгэл санаа минь тогтургүй болоод одоо сэтгэл минь хөдөлсөн байсан. Тэгээд би ааваас өөр юу ч бодож чадахгүй байсан. Yet I have a vague impression that as I ran forward, something lay upon the ground to the left of me. Гэсэн ч би as I ran forward, тэгээд би урагшаа гүйж байхад миний зүүн талд нэг юм байсан гэж нэг тийм бүдэг бадаг надад санагдж байна. It seemed to be something gray in color. Яг нэг тийм саарл өнгөтэй нэг зүйл. Coat of some sort. Ямар нэг тийм одоо гадуур хүрм шиг тийм зүйл байсан. Эсвэл нэг тийм одоо дөрвөлжин хээтэй нэхмэл даавч юм уу байсан. When I rose from my father, I looked around for it. Тэгээд би аавын хажууд байж байгаа боссоод үүнийг харсан чинь байхгүй болсон байсан. Do you mean that it has disappeared before you went for help? Тэгэхээр чи болохоор ингэж босоод
тусламж гуйхаас өмнө энэ алга болсон гэсэн үг үү? Yes, it was gone. Тийм. Алга болчихсон байсан тусламж гуйхаас өмнө. You cannot say what it was. Тэг энийг юу гэж юу байсныг хэлж чадахгүй байна. No, I had feeling something was there. Тиймээ хэлж чадахгүй. Ямар нэгэн байсан л гэсэн нэг тийм одоо санагдчихл байна. How far from the body? Би тэр одоо цогцсноос хэр хол байсан бэ? 1000 yards or so. Нэг 10 метр. How far from the edge of the wood? За тэгвэл ойгоос хэдэн хэр хол байсан? About the same. Бас нэг 10 метр. Then if what was removed, it was while you were within 1000 yards of it. За тэгээд чамайг энэ нэг тэр зүйлээс 10 метрийн зайтай байхад энэ алга болсон юм уу? Yes, but with my back towards it. Тийм ээ. Гэхдээ би нуруугаа харуулчихсан байсан. Гэхээр тийш хараагүй аавруу гарч исэн гэсэн үг. This concluded the examination of the witness. За ингээд гэрчийн байцаалт дуслаа. Ингээд part 4 буюу 4-р хэсгийн төлөв уншиж дуслаа. За энэ сувг дээр би ном уншид англи сурья, залуу англи сурья, мөн анхны англи хэлний цуврал чиглэлүүдийг гаргаж байгаа. Та бүхэн бичлэг үзээрэй. Тэгээд мөн subscribe гэсэн удаад авчих бас дараарай. Дараагийн видеогоор уулзцгаая.